Өргийн нутаг дэвсгэрт байрлах дугуй цагаан орчмын тогтцлын ажилтай хотын дарга Сумын Аз зэрэг газрын нэш танилцлаа. Тус тогтцлын ажлыг 7-14 өдрийн хугацаанд бүрэн дуусгаж ашиглалтанд оруулахар болсныг Гүсч компани зүгээс танилцууллаа. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумын Азар нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөн дээр дугуй цагаан орчмын тогтцлыг 6-р сарын 1-нд хэд дуусгах үүрэг өгсөн. Энэ дагуу өгсөн үүрэг даалгаврын биелэлтийг шалгаж, тус бүтээн байгуулалтын ажлын явцыг шалгаж газар дээр нь ажиллав. Тогтцлын ажлыг гүйцэтгэгч цагаан толгооноор компанийн бүтээн байгуулалтын хугацаанд дуусгахар төлөвлөсөн ч бороо орсонтой холбоотойгоор хугацаа алдсан гэдгийг хэллээ. Мөн явган хүний болон дугуй зам тавьж машин зогсоол хийх гэж байсан газрыг амрах талбай болгон тогтцсон. Чиглэжээ. Явгууны замыг 3-5 метрийн өргөнтэй хийсэн байна. Энэ хүний уршхал бий болсноор эдгээрийн өөрсдийнх нь одоо үйл ажиллагаа бизнес тийм хэрэгтэй. А нэг талаасаа манай иргэдийн ая тухтай одоо байдал, аюулгүй байдал. Хоёрдугаар тэнд ажиллах нэгжүүд энийг хамгаалаад одоо бас ингэ хийгээд явах. Өрсөндөл хэрэгтэй байна ер нь бизнес. Тэгээ энэ нэг өнгө үлэм жоохон тарихын барилгуудын тэр ажиллах нэгжүүдийн төлөвлөлтөөр онцгой зөнгө зүйлээ сайжруулдаг. Одоо ийшээ чи гадныхын чирн дотноо дотоодын ус удаж бас явна. За аль аль талаа бас бодолцож ингээд хийвэл гом зүгээр байна. Тэгээ нэг стандартаа гаргахшуул хэдүүлээ. Дараагийн одоо жишээ нь богдул руу гарч байгаа хаана үү tie. Хонгорын цаашаа ч юм уу. Эсвэл одоо баруун талтаа ч юм уу tie. Тэг яг энэ стандартыг өгөөд энүүгээр хийгээл. Чингэлтийн ам руу гарч байгаа бол энүүгээр хийгээл. Нэг стандарт тогтчмор байгаа хөөхгүй. Тэгэхгүй л ингээ нэг тийм нэг хачаач юм хийгээд байгаа. Дугуй цагаанд ариун цэврийн байгууламжийн доторх тоноглолуудыг хийсэн байна. 7-14 хоногийн дотор ашиглалтанд оруулна. Мөн 3 эсрэг 3 загсан мөнгөний талбай байгуулахар төлөвлөжээ. Өнгөрсөн 7 хоногт явган хүний замын хажуудлаар бор шороо хасгаж зүлэг тарьсан байна. Дугуй цагаан орчмын дээд хэсгийн тогтчлтийн ажил бүрэн дууссан. Доод хэсэг дэх чулуу болон дээврийн ажил дутуу байгаа гэлээ. Чулууг бороонд нааж болохгүй учраас хугацаа алдсан байна. Хүүхдийн тоглоомын талбайн тогтчлтийн ажил бүрэн дууссан. Түүнчлэн үлдсэн тогтчлтийн ажлыг 14 өдрийн хугацаанд дуусгах боломжтой гэдгийг ярьлаа. Хотын дарга дүүргээс хөрөнгө гаргаж явган хүний зам нэмж тавих гэрэлтүүлийг сайжруулахыг үүрэг өгсөн байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй дугуйтай хүүхдийн дэрэгтэй хүмүүс орчиход саадгүй байдлаар тогтчлтийн ажлыг гүйцэтгэх хэрэгтэйг онцоллоо. Мөн дугуй цагаан орчмыг жижиг байдлаар тогтчулж цаашид нэгдсэн стандарт бий болох шаардлагатайг онцолсон юм.